хөтлөхийн өдрийн мэндийг хүргье. Энэ засгийн газрын ер нь альч салбарын сайдуудын үгэнд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ за үр дүнтэй болоод байгаа. Ер нь чадал боломжоор арга хэмжээ аваад ажиллаж байгаа талаар бол бас ингээ учирлаад ярьж байна. За нэг талаараа бол бас тийм ээ. Гэхдээ яг амьдрал дээр очихоороо бол бас арай жахан одоо болохгүй байгаа асуудал их байна. А би бүр зөв энгийн жишээл одоо хэлье гэж бодож байна. За ковид тусын иргэд ер нь айж сандарч байна. За тусангуудаа ер нь заавар ясаар өрхийн эмч рүүгээ бас хандж байна. За өрхийн эмч нар нь бол асар их ачаалльтай. Одоо маш их олон хүн залгаж бас стрессдэж байна. А удсаа авахгүй байна. Авлаач гэсэн одоо доривтой бас хариу хэлж чадахгүй. Гэрээр одоо байдлаа хаар ийм уу гэсэн одоо гэхээс одоо цаашгүй ийм байдалтай байна. Тэгээ эмний үн өнөөдөр одоо 3 ам бүлтэй айл гэхэд л одоо хамгийн багаар бодход сая гаруй төгрөг одоо болж байна. Тэгэхээр энэ асуудлаар ер нь хоёр дахь удаага би бас энэ хурлын чуулган дээр бас ингэж ярьж байна. За ер нь Монгол улсын иргэн одоо 95 оноос хойш 25 жил ажилласан, за эрүүл мэндийн даатгалаа одоо насаараа төлсөн. За өнөө хүртэл одоо төлсөн байж байгаа татвараа тооцоод үзэх юм бол төрийн албан хаагч болоод нэг 60-аас 100 сая төгрөг, за хувийн хөвшөлт болоод ажиллаж байгаа хүмүүс бол тэрнээс ч одоо илүү төлсөн байх юм. Тэгээд одоо энэ эцсийн дүндээ энэ аюултай үед одоо тэр олон одоо жил төлсөн байж байгаа энэ даатгалаа төлснийхөө одоо хэрэг ач холбогдлыг бол юусаа гарахгүй байна. Хүний амь өнгөөцсөн байна гэдэг дээр бол маш их одоо бүхнэлтэй байна иргэд. За эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгийг ер нь засгийн газар энэ хуулиар зарцуулах эрх авах гэж л одоо ерөнхийдөө бол хурдж байгаа юм шиг ийм ойлголт байгаа дээ. Ер нь бол харин ер нь яаж одоо зарцуулах тухайгаа за тэр нь иргэдэд ер нь яаж очих хүрэх тухай бол ерөөсөө одоо огт зохицуулт ингээд байхгүй байгаа юм аа. Тэгээд эрүүл мэндийн даатгалын энэ үндэсний зөвлөл бас муу ажиллаж байна гэж болоод бодогдож байна. Ер нь иргэдтэй одоо хийж хэрэгжүүлж байгаа энэ ажлаа таниулж ард иргэдийнхээ амьдралд одоо газар дээр нь очиж одоо судлах судлах ер нь одоо ингээд тэдний дуу хоолой дуучаалтаа сүлжээч оноод байна. Нэгвэл цаг дуусан. За өнөр болох шөнийг минь асуултаагаар нь асууж. Тийм эрүүл мэндийн даатгалын сангийн одоо тийм энэ одоо төсөл дээрээ бол одоо яг ямар зохицуулт хийх гэж байгаа вэ гэдэг талаар бол бас одоо тодорхой тайлбарч хэлж өгөөч ээ. Сүүлийн салбарын сайдуд бол их ажил хийж байгаа гэдгийг бодоод бас үгүйсэхгүй ээ. Гэхдээ тэр одоо их хүчин чармаалт яагаад одоо ард иргэдтэй хүрэхгүй байна вэ? Яагаад сайн өнлөгдөхгүй байгаа юм бэ? Иргэдийнхээ одоо урмыг сэргээж, төр иргэдийн одоо хоорондын ихтгэлцлийг бол сэргээж чадахгүй байна гэдэг дээр бол бас бодлого стратегийн одоо тий бодлого стратеги боловсруулаад яаж хэрэгжүүлэх тал дээр бол тодорхой одоо тактик оновчтой одоо авч хэрэгжүүлэх нь бол бас чухал байгаа юм аа. За тэгэр эхлээд байнга ороо хариулах хэрэгтэй. Ерөнхий даатгалын сангийн зарцуулах журмыг ингэж өөрчилж байгаа талбаар ингэж өөрчилж болж байгаа мó. Эхлээд байнга ороо хариулсан. Ерөнхий даатгалын тухай хуулийн зөрчилтөө журмаар хууль зохицуулах гэж байна. Байнга ороо хариулах хэрэгтэй. Өөрийнхөө байнга ороонд сайн ярьж ирэхгүй тэгээд тийм санал хураагдаад унсан боссон энэ гэдэг ярих хэрэгтэй шүү дээ. 95 сэрэжмийн колцад. За өнөр бол өнөр болор гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн даатгалын сан улсын төсөв болон эрүүл мэндийн даатгал шимтгэл төлж байгаа ард иргэдийн маань шимтгэлийн хуримтлал 3.1% эзэлдэг. За үлдс нь бол улсын төсвөөс бүрддэг байгаа. Даатгалын санд 1 их найд 1.2 их найд төгрөгний юм батлагдсан. Өнөөдрийн байдлаар 510 тэрбум төгрөг нь зарцуулагдсан байдалтай байгаа. За бид нар энэ ковидын тухай хуульд оруулж ирсэн санал нь эрүүл мэндийн даатгалын тухай хууль болон эрүүл мэндийн тухай хууль энэ хоёр зөрчигдөд байгаа учраас бид энэ саналыг оруулсан. Нийтийн хамарсан халдвар төвчний дэгдэлтийн үеийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг бол төр хариуцна гэдээ оролцсон. За эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд нь
энэ залт нь байхгүй учраас бидний санхүүжилж чадахгүй байна. Тийм учраас энэ залтыг оруулж өгч бид нар энэ ялангуяа энэ ковидын энэ цар тахлын үед ковидоор батлагдсан энэ ард иргэдтэй тусламж үйлчлэгийг үзүүлэхэд энэ даатгалын сангаас зарцуулах эрхийг л бид нар та хэдэс хүсэж байгаа. Хэрвээ энэ хууль энийг 6 сарын 30-наар дуусгах болох юм бол бид нар цаашдаа энэ ковидоор батлагдсан ард иргэдтэй тусламж үйлчлэгийн санхүүжилтийг олгох ямар ч боломжгүй болно. Тийм учраас энийг оруулж ирсэн. Яндан бүрэлээ баат үлэг.